Бидний нэвтрэл төлөвлөгөөгүй зардал гарч алдагдал үүгээд өнөө зогсолтгүй аюулгүй ажиллагааг хангасан урт хүчтэй техник авах боломжгүй байна уу? Яруу танд 2-3 жилийн насжилттай олон дээний хөдөлгөөний ухаан оронд энэ хугацаанд аюулгүй ажиллагаа, стандарт хангасан хангалт чанар, техникийн бэлэн байдлыг хамгийн өндөр байлгах нэгдсэн систем, мэрэгжлийн баг мөхий түрээсийн үйлчлэгийг сонгож цаг хугацаа хэмнэх түрээсийн үйлчлэгийг сандуулж байна. Найдвартай техник түрээсэлгүй хамарлашгүй гинтийн нэвтрэл эрсдэл хөдөлгөөтэй нь Barloworld, Mongolia.